SG Ox тоглолт. 2-2-аар Вазхи Мохсон. Нэгдүгээр мөрөг сул явчлаа. Оруулсан мөнгөн дээр Цин Дэвиш тоглохоо гайсан. Нэгдүгээр мөрөг оруулсан. Кирото ган учир хаалт тэргүүлээд бас ард хамгаалт байхгүй. Луис Кирото за давтар дуусгачлаа да эхний үеийг. Давтар дуусгал хийсэн. 25 15-аар түмнийг бол ээлжээр цаг 1-1 болголоо. Энэ хоолойг хадгалаад цаашаа явах хэрэгтэй. Анх хоёрын довтолгоо, анх хоёр дээр хаалт оновчтой. Анх хоёр дээр хаалт оноо. Давлах торон дээр суларч орж ирсэн. Довтолгоо дэвшээр явлаа. Аа, хамгаалж авсангүй. За, хологчийн хаалт төлөөг болохоор орж ирээд байна шүү. Кирото баригддаггүй. Дандаа хологчийн хаалт төлөөгөр болохоор орж. Вазахи Мохсон. За, бие хөдөлгөөнөөр тун. За, дараагийн давалт тусад сайн давсан. Нам довтолгоо байхгүй. Шугам руу эргүүлсэн. Довтолгоо амжилтгүй. Тоглогчийн хувиар, холбогчийн хувиар, хамгаалагчийн хувиар дээдлийг тоглолцлоо. Мусэр Триото дээр лав гэрднэр эхлүүллээ. Тэлмэний тоглолт гүглэгдэж байна. За, зин дэвшэр довтолгоо явсан. Хоёр алтаас бултуулахад довтолгоо амжилтгүй болсон. 22 22. Чөө. Кошико пас оромжтой өгсөн. Хоёрын ар Мусерийн довтолгоо явна. Хоёрын алтаар дуурсан дараа дуусаа. Төгсгөл хийсэн. 3 дахь ээлжийн тоглолтын төгсгөлийг хийсэн. 2 3 дээр ч гаргасангүй. Энэ ээлжийн тоглолт нэг тоглолтыг харах байх. Тав гэрднэр хууралд орсон. Ах хоёрын довтолгоо хойш згсэн. Арын захираа сулах явжтай байна. Бодор Эрдэнэ анх хоёр. Кошиква нэгдүгээр дэмжилт оновчтой очсон төгөлдрийн довтолгоо. Цэрэнбаатарын алтаас буцсан хоёр лугаа холбоо төгсөн. Сайн тэд дунд орж орууллаа. Пирот холбогдсон араас Мохсны довтолгоо. Вазахи Мохсон. 2017 18 оны идэвхжил супер 8-д сайхан тоглож байлаа шүү дээ. Анх хоёр албатар зөксөд их боломж байна да. Вазахи Мохсон давуултаар дуусгалаа. Давуултаар дуусгал хийлээ. Давуултаар улирлын 5 дахь хожлоо авлаа. Хоёр тоглогчид үнэхээр.